цагаан сараар маш санал тавьсан тийм залууч очоотой хөшөө хоёулаа ингээ хамтраад ингээ гоё тоглолтоор юм. Тэр болгон нэг тэгж багштайгаа хамтраад тоглолтоор яваад идэх хүмүүс баг байдгүй баг. Гэтэрийн хамтарсан. Хамтарсан аа. Аа, гэр бүл ярамаргүй. Би амин гэр бүлээ амих нэг юм гин байгаа шээ ойлгоо. Өмнөний шаргал говийн зон бол нэг хүрэлцэн ирэхийг урьж байна. Өмнөний шаргал говийн зон бол нар том бид. Гэрийн зэнд хүрээд эж хэгэрт тавтыг болоо би. Энхри жалахан чамдан очугээд Элүгэр хэрийг сойдыг болоо би. Танаа таханд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Миний би Монгол Улсын салбар хүний ажилтны том арийн батнаа юм бүгч юм байна. Завхан аймгийн уугуул Улаанбаатар хотын Баянзүрх дөргийн суваг бол юм байна. За сүүлийн уран бүтээлийн санаачнаасаа уулзаач. Уран бүтээл уул замд ариун байна. Хаврын амрын үлэрч одоо уран бүтээлчдээ завгүй үлэрлээ гэж байна шүү дээ. Одоо яг ойрын уран бүтээлийн санаач нь юу байна? Тоглол. А хавар намар ялчгүй уран бүтээлч хүн болгоод бүгдээ гадаа явах. А тэгээд хөдөөнийхөө малчтайгаа уулзах гэсэн айгуу чин хүслээр мэлцэлтэйгээр а өргийн цагт бол ямарч боломжгүй. А зуны цагтаа болохоор хүмүүс чинь нэг амар цуглаа явчихсан учраас ямарч боломжгүй гэдэг. А тэгээд намар 10 сарын 23-нд анхны би даасан тоглолтоо юу би баласын концерт юм дахинд танил хаяг цагтэрэгтэй уран бүтээлийн тоглолтоо хийгээд. За тэгээ одоо бол багштайгаа хамтраад хэн шалгалтай захил нэртэй а өмнө говь аймгийн бүх сумдуу дараа 4 сарын 2-ноос эхлээд явах гэж байна. За миний багш чинь Монгол Улсын гаячччгийн цогт очрын үзэ орших гэж Монголын төмөн олон нь маш сайн мэдих ятгатаа дуулдаг ийм сайхан мундаг хүн байгаа. Хамгийн анх ер нь дуучин болъё гэсэн бодлыг багасаа л ардын төвшин төмөн өмөрлөгөн дуунуудыг сонсдог үлээ. Одоо намар тэр жоохон багчин нөгөө CD гэж байдгүй касетээр сонсдог хөдөө байсан. Тэгээл нөгөө касетэнд тасрангууд нөгөөхийнхөө голтооч хэрийн голоор наагаад заримдаа скотчер наагаад скотч нь бас ер нь жоохон хоор талдаа штий. Тэгээл наагаад тэгээл сонсдог байлаа. А тэгээл ер нь тэр үеэсээ эхлээл нөгөө манай Монгол төмөн олон чинь тэр зэрэгэл баг дуучин арт төмөн. Тэгэл ерөнхийдөө бол дуунд маш их дурласаар агаалт ээл доод уули 2008 оноос хойш 10 жил байхгүй хамгийн анх сумынхаа тайзан дээр гарч дуулаад тэгэл ерөнхийдөө надад их дурч болно гэж бодоод мөрөөдөд креатив сурал ороод дуулаач ингээд илсэж байгаа. Тэгэл ингээд дурч болох гараа мөн хэлсэн байгаа юм аа. За би ч хамгийн анх багштайгаа 12 оны сүлэг багштай уулзчихсан. А тэр Баднаа Нэмбүгийн надтай танилцсан тэр жил миний багш Монгол улсын ардын жүжигчин Гомбын Түмэн Дэмгэрэл гэдэг багшийн ятгатай дуулдаг дуунууд хэн сайн дуулах вэ гэдэг тийм уралдааныг манай Монголын ятгын холбооноос авсан. Тэгээ яг тэр уралдааны үеэр миний шавь надтай ирсэн. Тэгээ харахад бол ер нь ятгах хөжимтэй л дуулмаар тийм одоо маниартай тийм их хэрэгтэй намтай тийм хөөрхөн дуучин надад анх сонсогдсон. Та багш дээр анх очиж байхад багш нь хэрхэн хүлээж авсан бэ? Энэ яг ямар хөө хүн байна гэдэг нь шүүмжтэй магтаалч айлхай юм ямар хөө байсан. Анх хэрэгтэй бол ер нь нэг хүний өдөөс нэг халж юм ярьдгүй нэг тийм томоотой тэгэл тэнд ятгахтай юм хийж чад тем чимээг сонсоод зогсоол ингэ сонсоод тэгээд тэр удаан сонссон тэр хүчээрээ ятханд одоо үнэхээр зүрхсдэг л гэж би ятгахтай дуулах юм бол бас тэгээд өөрөө сайн хөдлөмлөх юм бол би Монголын ард түмний одоо ятгахтай дуудууд цөөхөн дуучдын нэг болох тийм мөрөөдлийн биелэх юм байна гэж бодсон. Манай өвчин нэг хүнийг аймаар шүүмжлэх гэдэг юм шүү дээ.
Тэгээл аль болж идэх талнаа зарим нэгэн алтаа байлгүй л яхуу юм чинь. Тэгэл тэр бүгдээр нь байнгын одоо өстой хийж байгаа уран бүтээл болгоны минад багшийн маань заавар зөвлөгөө бүх зүйл явагдаж та. Монголын сар уран бүтээлчтэй одоо холбогдож уран бүтээлээ төрсөн та маш их баярлж байна. Тэгээ би тэднээс нь авч үзсэн тэр болгоны сайхан болгоны би хайртай шинэртаа үлдээ яа гэж би нэгч зорьсон. Сургуулаар төгсөөд дуучин болоод ан тайзан дээр хахаа тэг хизүү зүйлс юу бай? Заас эсрэгээр гоё дурсамжтай явдлууд юу байна? За, ардын жижигшин Батцөх, Эрдэнэ Атгаяат, Далантай гаяат, Батхайр гаяат нарны тэр сайхан дөрөв гаяатын тоглолтод анх удаага оролцож ийлээ. Тэгээд тэндээ нөгөө туулын урсгал шиндөө сайхан дөрөв уултаа хамтуулаа. За одоо яа тэмдэг нэг мэдсэн чинь яа гэсэн нэр зарлж гарч ирсэн. Тэгээл нэг мэдсэн чинь нөгөө дуугаад болоо дуусч ирсэн. Ховцны хормоо мормоо гэж зүгээр ингээд дэрвсэн юм байж ирсэн. Гэхдээ айгүй гоё байсан. Тэгээл хүмүүсээс айгүй гоё ямар мундаг юм бэ гэдэг үгийг сонсоод таарсан хүн болгоно баг ил татаж үнсэл хэвээр цаашид хэвээр мундаг орно гэдэлч чалаа гэл. Айгүй гоё мэдрэмж байсан. Одоо ингээд багаурмтай төрөлдсөн. Одоо өөрийнхөө онцлог уран бүтээлээс болооч яг ямар уран бүтээл онцлог байдаг вэ? Тоо уран бүтээл яг бүтчихсэн. Тэгээд түүхээс багаас. Ер нь бол дуучид тэр болгон яг хийж байгаа уран бүтээл болгоны өөрсөнд нь аюу үнцэнтэй байдаг гэж би боддог. Миний хувьд бол хийж байгаа бүх уран бүтээл нь аюу чухал байдаг учраас хичлэн нөгөө нэг ардын доонуудыг бас аюух дуулдаг байгаа. Тэгээд би ч бол яг өөрөө бол мэрэгчл болж байгаа офер талдаа шүү дээ. Тэгээ яг ардын дуунуудад болох хөвчлэн одоо техникдээ дээрээс нь одоо шинжилсэн байдлаар бас жоохон болох ба одоо цагийн хөвгдөж чи юу сонсож байгаа вэ? Одоо бидний үе юу сонсож байгаа вэ? Нөгөө цаг үеэсээ дахиад нөгөө дээшлээд одоо айгүй хүмүүс айгүй ярьдаг шүү дээ. А чиний сонсогчд бол нэг юм 45 за нэг дээш насных ингээл нэг сүргийн наргаад идэв шүү. Тэгэхээр ерөнхийдөө одоо тэрнээс доош үеийнхэн төртөл бас ингээд сонсогдохоор бас тийм юм гэдэг л хэлдэл зэрэг юм чинь. Одоо багштайгаа хамтраад хичнээн үедээ ажилласан байгаа үлээ. За одоо багштай хамтраад гэвэл одоо бараг 70 80 л бол төгсөн баха тийм биш ээ. Ялан баяа миний багш гомбын дүмд юм гэдэг сайхан багш юм. Би багшийнхаа дуунуудыг надад үлдээсэн тэр дуунуудыг би ширнэ чаддан одоо чид болох шүү гэж би өглөөд төгсөн учраас тэгээд одоо би бол энэ юу зөвлөдгүүртэйгээр зэрэг за нийгэм одоо орчин үеэд байгаад тэр дуулах хэрэгтэй дуулж байна. Хамгийн гол нь Монголын тэр дамгад сайхан ардын дуунууд ардын дуу шиг болж ардны зүрх сэтгэл төрөсөн тэр сайхан дуунуудыг за орчин үеийн дагаж одоогийн хүмүүстээ дуулдаг байлаа гэхэд ятгатай дуулахгүй байвал чи одоо багшаа явахгүй шүү. Би ийм хэмнэл одоо шаарддаг. Тийм учраас юу надад ирээд ятгатай дуудаг нэг сайхан дуучин гарч ирнэ гэдэг нь маш их байж байгаа. Ятгатай дуучин чи өөрийн хаврахш цөөхөн байдгийн шүү дээ. Ятгатай болохоор ерөнхийдөө цаанаас нэг юм дуучин чинь аягүй сүнгээ сүрхээ ойрлж мэрлээд болно. Ятган дээр бол арилна гэж бол байхгүй шүү дээ. Яавал нэг эвтэйхэн аргатаад энэ үгийг нь гаргачих уу гэдэл тэгжэл багш маань заасаргасан да. А дуулна гэдэг чинь ойрлохын нэр биш ээ. Ашрах юм. Анх дуучин болох гэдгийг ойрт надад яг гэр бүлийнхэн маань хэлүүлж ирсэн байт. Мэдээж аав ээж нар ч хүүхдээ мэрэгжил сонгочтой гэж чинь. За тэр чин дийм, тэр чин зөө гэж юм те. За тийш те. Тийм заахан юм эсвэл дэмжиж ийсэн юм. Надад ер нь яг би чинь нөгөө өөрөө айлын хамгийн баг. Тэгэхээр чинь ер нь бүх зүйлийг яг өөрийн дураараа шийддэг болохоор за миний хөө одоо ямар мэрэгжилтэй болох вэ? Би дуучин болно. Чадахгүй бол би одоо яах юм гээл ээжтэй баг гэж тониач чам уу яач юм. Тэгээл тэр үед нөгөө суйсийн хуваар ирээгүй. За одоо яах гээл манай их чи аймгийн төвдөө намайг авах гэсэн байсан. Тэгээл одоо яана яана гэж надаас ч айж байгаа юм чи. Тэгснээ нэг юм урлагийн сургууль ээжтэй СИТ-ийн сургууль гэдэг. Тэр үед дээд сургууль байсан юм. Монголжонгой гэдэг нэртэй байсан. Тэгээд ийм сургууль ээжтэй. За ийшээ гэж гисэн орж явах юм уу хэсэгтэй гэж. Тэгээл ерөнхийдөө яалчгүй нөгөө манай ахнар махнар ингээд дуулах дуртай. Ер нь бол ингээд санаасаа л нэг юм дуулах дуртай хүмүүс байдаг шээ. Ерөнхийдөө бол нэг тиймэрхүү талтай. Тэгэхээр за энэ нугасаал дуучин болох гэсэн юм аа. Намайг бас нэг хит хэдэг хүмүүс асуусан гэсэн юм аа.
За одоо яг ямар мэдрэгчтэй болох вэ? Яах вэ гэдэг нь. За өстө яг өөрийнх нь хүснээр нь одоо тэгэл үнхэрийн дуучин болно гэж аав яг тэрмгээрээ явлаа. Одоо жишээлбэл энэ жишээ ганцаараа би таасан тоглолт хийж байгаа. За багштайгаа ч юм уу нэг партнертайгаа хамтар тоглолт хийж байна. Энэ хоёрын ялгаа нь юу юм бэ? Багштайгаа хамтарна гэдэг чинь бүр айгүй бүр даварцсан зүйл аахгүй. Миний хувьд бол тийм. Ялчгүй ингээд дуулж хахад багш таа нэг өнг алдчих юм уу, өг буруу хэлж гэнэ үү, үсэг яаж юм, залгиж гэнэ үү, яаж юм гэж нэгэл. Гур хам ямиг нь хойно сонсоо сууж штий. Тэгээл хэдүүлчээл араад өгдөө. Дахиад за яасан бол гэдэг айгүй хоолгон ч хараад хэлсэн штий. Ер нь энэ тэр арга хэмжээндээ таарсан мэсэн ч гэсэн багштайгаа яг таарлал дуулгал юм бол яг арлаа орж ирэл хамгийн түрүүнд багшлага аваад штий. За тэ юу их бол. За тэг тайзны ахлах болохоор за багш нэг жоохон шүүмжлэх гэж яхам нүүрний хөвөлөөр юм уу тийм таних тохиол байдаг уу? Жоохон би шүүмжлэх гэж байгаа юм тийм хөдөл төрхтэй сууж байгаа. Мартах чийв тийм төрхтэй сууж байгаа гэж. А ер нь бол хүмүүсийн хажид нэг шүүмжлэхгүй шүү. Дараа нэгтэй хин симэр хин тэгэл ганц ганцаар мэднэ. За тэн дээр чиний тэгснүүтэй гал тэр өсгийг чи арай л би цааш нь нилээд эснүү яасан гэдэг. Тэгээ хийж тээ. Түүнээс биш яг хүмүүсийн хажид бол нэг шүмжлээд байдаг ба. Хүмүүсийн хажид бол зүгээр махнаш. Миний шав юм мундаг гэж. Цөөх мөх хэлдэг. Тэр үл одоо хүүхдүүдийн зүрхний бүлддэг. Багшаас гараг тийм цөөхөн ч гэсэн тийм хатуу санснаар ар нэг алдтуулч тээ. Ийм учраас би хүүхдүүдийн зүрхсэтгэл юм амар хатуу гашуун тийм мөх хэлдэг. Тэгэхээр заавал уг нэг үнэн үг хатуу байх шүү гэдэг би бодож байтал одоо таарч хэлдэг. Ахтай юу та? Ахтай. Охтод чи юу нэгдэж штэ ингээд өчигний араас чад юм. Наван дууд гэж хэлдэг штэ. Өөр залж ээж гэдэг юм аа тийм. Дууч болж ин гэдэг тоглож байж байгаа юм. Зам эрэг хасан тавьж. Тэр нь байх штэ. Тоглолт наваа нэг тоглолтоо хийсэн чинь манаа. А багш ингээл за хэвээ багш нь ингээд өөрийнхөө дуунуудыг багшийнхаа дуунуудыг ингээд шавтай ингээд өвлүүлээ гэсэн чинь тэгэл яач юу гэсэн за баярлалаа багшаа гэж тэгэл өнгөрч тэгсэнд нилээ тангийн дараа манай ахын ээж ээж гэсэн яасын минь ахын гэсэн чинь за одоо нэг ийм юм ярмаар байна гэж сүрхийн аргад за юу юм гэсэн чинь за та тийш дуу могоо өөр хүн ахын тэг шам авдаа өгөхгүй шүү тэгэл яач юм яах гэсэн. За бит хоёр тэрэн дээр чинь бас нэг бүжгэлж мүжгэлмээр байна. Бит хоёр бас нэг дуулж муулж үзмээр байна. Тэгээд нөгөө нэг ингээ багш нь танд ингээ бэлгэлсэн юм чинь одоо та бас нөгөө нэг багшийнхаа багшийн дуунуудыг дахиад багшийнхаа дуутаа өөрийнхөө дуутаа тэмдэгтэй бас ингээ шавдаа бэлгэлгүй гэ. Айгу тийм харамч юм шиг тийм сонирн бол юм билээ шүү дээ. Бит хоёр бас дуулж болж штэ гэдэг тийм сэтгэл жижиг хөвгт төрсөн даа. Тэр мартуу тэрийг бас их олж сурвэ. Юм дуурах тэр дууны ордын тухай ярихт нь маш их дэмжиж явах хэрэгтэй. Бидний үед бол заа чи тэрч ястаа гэдэг ус. Одоо тэрж болохгүй. Одоо хүүхдүүдээ багадаа юу шиг ямар мэдрэгдсэн хат ямар замаар явмаар гэдэг сайн таньж мэдээ яг тэр зам руу л одоо хүүхдийг дэмжиж оруулах хэрэгтэй. Би тэр эдний тэр рүү хайж явах нь энэ яриаг сонсоод би бол над бас их гоё сэтгэл төрсөн. Бид айгуул энэ хоёрыг хоёулаа бишээлээ шиг аний дуучин болох юм байна гэж би бодож гисэн. Шүүмжлэл үү хэрхэн хүлээж авдаг одоогийн нөхцөлд энэ яг өнөө гом мэтэлчд маань яг зөв чиг рүүгээ явж байна уу тэр талаар. Зөв шүүмжлэл үү атаархлын үндэстэй шүүмжлэл үү гэдгийг өөрөө таних хэрэгтэй. Хэрвээ миний алдааг үнэн зөв гэж бол би тэр бүхдөө хүлээж зөвшөөрөх хэрэгтэй. Одоо юм тэгээд нүдэ атаархсан тийм их муухай шүмжил бас их байж байгаа юм уу хоолох гэсэн нэр төрний одоо муутах гэсэн ийм шүмжил маш явдаг болсон байна. Зүгээр миний хувьд одоо бидний үлдэг шүмжлээ. Зүгээр би энэ зүйлүүд ажиллаж яхад ялангуяа хөрхийн сайхан дуулаад сайхан гүжиглээ сайхан зүжиглээд багчиж байгаа сайхан мөрөнд төлчтэй дандаа нөгөө тал руу муугаар хилчээд байдаг хүмүүс бас цөөн таа цөөн биш таа үлддэг байдаг болсон. Нэг л залуучууд нь битгий сураасай. А шүүмжлэх юм а яг үнээр хэлээсэй. А магтах юм а бол яг тэр үнээр нь магтаад бас урам хайрлаасай гэж нэгж бод. Багштай ерөнхийдөө бол бас яг өнгө гэдэл. А миний хувьд бол шүүмжлэлэх зарим нэг зүйл байж л хараг хүн л юмч наалтаа оноо байгаа. А тэр зүйлүүдээ бол
а нэр ёстой тэгсэн шүү гэдэг байдлаар аяа хөдөөж авдаг. Дараа нь хэрвээ тэр хүнтэй таарлах юм бол тэ одоо сошиал янз бүрийн бичлэг ихэд таарлах юм бол за ёстой баярлаа нэр тийм байсан шүү гэж хэлчих чаддаг. А үнэхээр ямар нэгэн хэрэггүй сүм шүм жоох юм бол тэгэл баг хараагүй юм шиг гөрч. Тийм сонсоогүй юм шиг. Ясаа юм гэдэг юм чинь гэж аав нэг хүн дээр чинь гэж авах болтой юм шиг. Гайгүй шүү дээ. Би чигэрэн жаг ихшүүдлийг талдаа шүү дээ. Өмнгийн шаргалгын зан олон та бүхнийгээ бидний төлөлтийг таалан сорьхож бидний төлөлтийг хүндэтгэлтэйгээр үзээрэй гэж би та бүхэнээ өрч байна. Ингээд танил хэрэгтэй зөвхөн төлөлтөндөө үдэрээ уулзцгаая.